дэлхийн зах зээл дээр тогтмол буураад жил гарын хугацаа өнгөрч байна. Гэтэл Монгол улсад үн нэг төвшиндээ байсаар удаж байгаа юм. Шалтгааныг нь холбогдох юмнаас тодруулахад улсаас бүх төрлийн татвараа нэмсэн. Улсад чатгуун импортлогчид 2015 онд гэхэд 460 тэрбум төгрөг төсөв төвлөрүүлж өгсөн. Долларын ханш өсөж байгаа учраас шатхууны үн буурах боломжгүй хэмээн тайлбарладаг юм. Шатхуун импортлогч форвард хэлцлэр тогтсон үнээр буюу 1525 төгрөгийг төлдөг. Харин ханшийн зөрүүний үлдэж байгаа мөнгийг Монгол банк буюу татвар төлөгчдийн мөнгөөр төлж байгаа юм. Улс өндөр татвар авч байгаа нь та бидэнд наалдас багтай. Улсад төлсөн татвараар хүүхдийн мөнгө цалин тэтгэр өгч байна хэмээн тайлбарладаг. Тэгвэл зах зээлийн зарчмаараа шатхууны үн Монгол улсад ч ижилхэн буурах ёстой гэдгийг судлаач хэлж байна. 192 тэрбум төгрөг өгсөн байдгийн. За энэ бол 6 арилжааны банкар дамжиж болгогдсон гэсэн үг. Тэр зэрэг нэг ийм зүйлийг л ойлгох хэрэгтэй. Энэ хаанаас гарч байгаа мөнгө вэхэр зэрэг татвар төлөгчдийн мөнгө юу? Улсад бүрдүүлж байгаа тэр мөнгө өрнгийн сангаасаа хуваарлж яана гэсэн үг баггүй. Тэгэхээр үн тогтворжуулна гэдэг бол уг нь дэлхийн зах зээлийн үн манай дотоодын зах зээл дээр хөдөлталж байгаа үн хоёрын хоорондын зөрүү үүссэн тохиолдолд энд олгож явах мөнгө байхгүй. А гэтэл дэлхийн зах зээл дээр өнөөдөр нефтийн үн унчаад байхад дээрээс нь дахиад мөнгө олгоно гэдэг бол энэ бол байж болохгүй асуудал та, тийм ээ. Долларын ханш өссөн иргэдийн буруу биш. Үн тогтворжуулах хөтөлбөрийн хүрээнд хэвлсэн мөнгө долларын хомсдлыг үүсгэсэн хэмээн эдийн засагчид үздэг. Гэтэл иргэдийн худалдаа авч байгаа шатхууны үн огт буурааг байна. Дээрээс нь долларын өсөлтөөр шалтгаалсан ханшийн зөрүүг Монгол банк санхүүжүүлж байгаа нь шударга бус өрсөлдөөнийг нийгэмд би олгосон гэдгийг бизнес ихний төлөөлөл учирлаж байгаа юм а. Ер нь бол импортын бүтээгдэхүүн бараг 45-50% нь бол шатад тусласан материал байгаа. Тэгээ үүнтэйш холбоотойгоор бид 5-6 жилийн өмнөөс бол онцгой датварыг тусгааныг ханш барьсан. Тэгээ энэ дээр манай төв банкны нэг зөрчил гарч ирдэг байхгүй. Валютын ханшийг чөлөөт зах зээл зохицуулна гэдэг мөртлөө зарим нэг салбарт болох төр дээрээс нь зохицуулчих жоо. Тэгэхээр бол онцгой төр 1470 шатхан бүтээгдэхүүн бизнес гэж бас тэгж орж иж байгаа шүү дээ. Энийг буцаагаад ердийн зах зээл рүү оруулахад нэлээд золиос гарна да. Тэгээ золиосыг бид нэр өөр юм асуудал байхгүй. Тэр компани бол энийг төлж чадахгүй. Яг энэ татвар төлөгчдөө энэ үн тогтвортой байгаад байна гэж байгаа нь энэ үн мөнгө олгосноор тогтвортой байгаад байгаа биш шүү дээ. Дэлхийн зах зээл дээр өнөөдөр нефтийн үн 30 өнгөрсөн жилийн үдийтэй харьцуулах 30 дөөр буурсан учраас ийм байдал үүсэж байгаа юм. Уг нь гадаа зах зээл дээр нь үнтэй зарагдж байгааг манай дээр хямд үнээр зарах гэд энэ хоорондынхоо зөрүүн дээр л тогтворжуулах хөтөлбөр хэрэгжүүлэхээс биш гадна зах зээл дээр унчаад байхад бид нар дээрээс нь мөнгө олгоно гэдэг бол энэ үн тогтворжуулах арга бол биш л дээ. Татвар төлөгчдийн мөнгөийг л тийш нь хуваарлж яана л гэсэн үг шүү дээ. Шуудхандаа аргад бол үндсэндээ улс төр бизнес хоёр хоорондоо утгалтцсан байгаа. Бизнесийн шударга бус өрсөлдөөнийг хэдрэхий дэмжсэн өгшүүлсэн ийм л юм боллоо шүү дээ. Монгол улсын жилийн шатхууны хэрэгцээ 1.4 сая тонн байдаг. Үн тогтворжуулах хөтөлбөрийн хүрээнд шатхуун импортлогчдод 192 тэрбум төгрөгийг өгчээ. Нефтийн үн тогтмол буурж байгаач Монгол улсын шатхууны үн өнөөдөрч буурсангүй. Шатхууны үн тогтвортой байна гэсэн хоёр үгээр иргэдийг хурч төрөөс татаас авч байгаа монополь болсон компаниудыг дийлэх төр засагч өнөөдөр алга. Улс төр бизнес холилдсны горыг энгийн иргэд амсаж байгаа юм.